Бүгд нар Солонгос улсын хөгжлийн албан ёсны тусламжийн хөрөнгөөр Монгол улсад хүнсний ногооны сурвалж судалгааны төв байгуулах энэ төсөл өнөөдөр бас эхэлж байна. Хүлэмжийн аж ахуй, дэвшилтэт техник технологи болгох, ухаалаг техник технологиг бас нэвтрүүлэх, хүлэмжийн аж ахуйн технологи гэдгийг сургах. За мөн бол энэ хүлэмжийн аж ахуйс нэг үйлдвэрлэлийн бас төв болно. Тэгэхээр энэ загвар хүлэмжийн аж ахуйгаас босод тариаланчид энд сурж мэдсэн зүйлүүдээ одоо үйлдвэрлэлээр нэвтрүүлэх энэ чиглэлийн ажлууд бас хийгдэнэ. Манай улсад бол бас эрдэс уур амьсгалтай байдаг нь бол энэ жилийн турш хүнсний ногооны үйлдвэрлэлийг тасралтгүй явуулах бол төлөвийн чухал байдаг. 본 사업은 총 47억 원 정도가 투입될 예정이고 본 사업을 통해서 한국의 우수한 스마트 농업 기술이 몽골 채소 생산 향상을 위해서 기여가 될 수 있도록 한국의 최고 전문가들이 함께 노력할 것입니다. Тэгэхээр энэ өнөөдрийн одоо бидний шавын тавьж байгаа энэ төсөл маань бол ирээдүйд Монгол улсын одоо энэ хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах, за нарийн ногоо одоо төвний одоо импортыг орлох хүнсний ногооны хэрэгцээг хангахад одоо нэн чухал одоо үүрэгтэй ийм төсөл болоо гэж одоо бидний зүгээс үзэж байгаа.